За, а зуршиг бүсгүй дууны маань ихний интро хэсгийн акустик гитар маань. За, ерөнхийдөө Лиа Саспенд Сас 2 гэсэн аккорд, Сас 7 гэсэн аккорд дуугарч байгаа. Тэгэл 4-ийн 2, 3-ийн 2 дээр 1, 2 болон 3 хуваараа тавьчихна. За тэгээ уцаа татахтаа 5 1 2 3 дараа нь дахиад нэгээ татахтаа 1-р уцааны 1-р ладан дээр 1-р хуваараа тавьчихна. Тэгээ 2 3 дараахаа нэгээ татахтаа форшлог хийчихнэ. Илүүгээ нэг хаос нутаад 1-р уцаа хаос нутаад 1-ийн илүүгээ 7-р хуваараа тавьна гэсэн үг. Тэгээ 2 3 5 хосон, 1 хосон, 2 хосон, 5 хосон, 1 хосон, 2 хосон, 3 2 дуглаа, дараагийнхтаа болохоор 1-ийн 1 дуглаа, 2 хосон, 3 2, дараагийнхтаа болохоор 1 хосон дуурчаа, 1 дуу хосон дуглаа, тэгээ 1 дуу хосон, 1 дуу лаалуу хошлог, тэгээ 2 хосон, 3, 3 2. За интро соло хэсэг.
За тоогоор тав гаргаж байгаа учраас би зүг удаан тоглоё. Тав хүн яг тав тав тоглоод тоглоорой. Тоглоод үзвэл зураг шиг бүсгүй. Сая бүгд эхлийн акустик гитарын интро болон цахилгаан гитарын соло хэсгийг сурсан. Одоо бүгд бадгаа сурцгаая. За бадг маань тийм хэцүү зүйлс байхгүй. Цөөхөн их аккорд солиод орно. За эхлээ бүгд бадгийн аккордын дараалал нь тохирдог үзье. Эхлээ ля мажор. За дараа фа дис минор. За дараа си минор. За дараа ми мажор. За тэгэл я мажор. За дараа си минор. За тэгэл до дис минор. Тэгэл фа дис минор. За ингээд аргашин тахилд орно. За аккордууд маань ямар ямар аккордыг яаж өрөх вэ гэхээр тэгэл я мажор яаж өрөх вэ гэхээр хоёр утасны хоёр талд нь чичээ өрөө, гурван утасны хоёр талд нь ядан буруу, дөрөв утасны хоёр талд нь тунд хуруу. За эхний аккорд. Я мажор. За дараа фа дис минор гэсэн аккорд. За яаж өрөх вэ гэхээр хоёр талд бүх хуруугаараа нэг хуруугаараа бүгднийг дарчин. За тэгээд ядан буруу болохоор тавдугаар утасны дөрөв талд нь чичээ өрөө болохоор дөрөв утасны дөрөв талд нь. За фа дис минор дахиад нэг дуурна. Одоо си минор аккорд байна. За си минор маш амархан. Яг фа дис минор аккорд болж байгаа. Чичи урууныг уцаа доошлуулаад, ядан урууныг уцаа доошлуулаад, дунд урууга хоёр дуу урцын урд талаад нэрлэж чинь. Гэт си минор аккорд. За дараа нь ми мажор аккорд хэрэг болно. За ми мажор бол 3 дуу урцын 1 дуу талаад, за 5 дуу урцын 2 дуу талаад, 4 дуу урцын 2 дуу талаад. За ми мажор дуусан цараа дахиад ля мажор дуурна. 2-ын 2, 3-ын 2, 4-ын 2. За үүний дараа си минор аккорд дахиад дуурна. БМ гэсэн аккорд. За үүнийхээ дараа яг энэ аккорд нэг ла дахиулаад дахиад нэг ла дахиулчихна. Тэнгүүд до дис минор аккорд болно. Тэгээд фа дис минор. За баатар маань юу гэсэн аккордын дараалал явчих. За тахилт маань бол яг бадгийн маань сүүлийн тойргийг дахиад тавтай өчсөж байгаа. Гэт дахиад одоо ингээд тахилт бадлуу орчин. За тахилтын аккордууд маань юу юу орчин гэхээр ми мажор буюу и гэсэн аккорд.
За дараа нь Ля мажор Эх саккорд. Дараа нь Си минор Бм саккорд. Тэгэд Си шарп М буюу Дотолис минор саккорд. Тэгэд Ф шарп М буюу Фадис минор. Тэгэхээр манай үрс ингэж болоо. Дуулаад үзвэл За тунгийн соло хэсэг. За би удаан тоглоо эхлэх үзүүлээ. За 3 дуусын 6 удаан тоглоо үзвэл дундлын соол хэсэг. За зуршиг бүсгүй баруун гарын цохилтоо хэрхэн тоглох вэ гэхээр маш амархан. Бидэнд ерөөсөө доошо, тээшээ, доошо, тээшээ гэдэг цохилтыг тоглоход болно. Доошо, тээшээ, доошо, тээшээ. За тоглоод үзье. Do
За ерөнхийдөө бүх аккорд нэр бүтэн бүтэн цогч явж байгаа юм бол С болон Дод Ис гэдэг хоёр аккорд нь хуваачна. С дээр нь доошо доошо, Дод Ис дээр дээш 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 доошо доошо дээш гэдэг тоочно. Тэгэхээр энэ нэр бүтэн. За цогц маань доошо доошо дээш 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 доошо доошо дээш. Ердөө энэ цогц. Доошо доошо дэше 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 тошо тошо дэше маш амархан. Манай сүүгийн бичлэг та бүхэн таалагдвал бичлэгийн баруун доод бүтэнд байрлах 400 удаан өнгөтэй subscribe гэсэн төвчлөр үүнийхээ дараа хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ мартваа. Инснээр та бүхэн манай бичлэгүүдийг цаг алдахгүй цоо шинхэн хавгаа тогтоор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхон дээр дарахгүй бол хүүтэн бичлэг үзэн шүү. Мөн манай channel руу нэвтрүүлж channel-ийг баруун доод бүтэнд байрлах нөгөө subscribe гэсэн үүж төвчлөр дараа мартваа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ. Мөн search гэхдээ давка түнэс channel гарч ирэх юм бол нөгөө дөрвөлжин subscribe гэсэн төвчлөр дараад хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ мартваа. За ингээ та бүхэндээ баярлалаа.